Эдэр гүрэсийн хөтөн эд ундаа үргэлжилж байна. Орон хэдэн жил 3-4 ийсдэж төдийлөн хөтөлгөө. Харин жилийн хувьд олон жилийн дунджаас давж хөтөлж байна. Өнгөрсөн 5 гаргаас эхлэн ихэнх нутгаар хөтөлчээ. Нээс Улаанбаатар хотын төв хэсэгт ихэд шөнө 35 км хөтөлж, яар мөс сумны орчим 40 км хөтөлснэг ус цаг орчны судалгааны мэдээллийн хүрэлэнгээс мэдээлж байна. Энэ сарын 15 зарим нутгаар 16-аас 21 дуустал хөдний ирж нэмэгдэж цас орох магадлалтай. 1-р сарын 15-аас 16-нд ихэнх нутгаар 17 нутгийн зүүн хагас 18-аас 19-нд зарим нутгаар цас орж зөөлөн засан шуурна гэдгийг ус цаг үрд орчин шинжилгээний хүрэлэнгээс мэдээлж байна. Нийслэлийн тээврийн үйлчлэгээний UB Smart Bus application гаргахаар төлөвлөж байгаалаар бид өмнө мэдээлж өгсөн. Тэгэлт бус application-ы энэхүү хувилбар бэлэн болжээ. Улаанбаатар хотын нийтийн үйлчлэгээнд удирдлага мэдээлэл болон цахим хэлбэрийн систем нэвтрүүлэх төслийн хүрээнд энэхүү ажил хийгдэж байгаа юм. Эрүүл мэндийн даатгалд дадгуулсан иргэн даатгалын гэрээ бүхий улсын болон хувийн эмнэлэг эмийн сангаар үйлчлүүлсэн тохиолдолд даатгалын сангаас зорих залуулыг хариуцдаг. Тухайлбалыг хэвтүүлэн эмчлэх тусламж, эмчилгээ, амбулаторийн үйлчлэг, онцлогоо шинжилгээ, өдрөр эмчлэх тусламж, үйлчлэгээ, уламжлалт эмчилгээ, нөхөн сэргээл, хөнгөнчлөг үйлчилгээ, хорт хавдрын хийм болон туяаны өдрийн эмчилгээ, жирэмсний 37 хоногоос өмнөх ба төрсний дараах хувийн хавсарсан эмгийн эмчилгээ, аймаг дүүргийн амбулаторийн дүрцэн эмчилгээ, өргөсөн багийн эмчин чадвар олгох 134-ний төрлийн эмийг хөнгөлтөөнээр авахуд зардлыг тодорхой хувийг даатгалын сангаас хариуцж байгаа. Даатгалагчид эрх тусламж үйлчлэгийг эрүүл мэндийн байгууллагаас авч жилдээ 1,800,000 төгрөгийн тусламж үйлчлэгээ зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас гаргах эрхтэй байсныг 2-р болон 2,600,000-ийн 1-р сарын 1-ний өдрөөс үргэлжлүүллээ. Онгорсноос хойш нийслэлийн эмнэлгүүдэд нийтдээ 484 хүн архины хордлогын улмаас хандсан байна. Тэдний 23 нь эмнэлэгт хэвтэн өвчлөлжээ. Энэ үзүүлэлт нь өнгөрсөн 7 хоногийнхоос 92% буюу 16 хоноор буурсан өсөлттэй байгаа юм.